Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд 25 дугаар хичээлээ эхлэе. Энэ удаагийн хичээлээр бид нар өгүүлэгдэхүүний болон тусагдахууны төлөөний үгсийн талаар үзэх болно. За, төлөөний нэр үгүүд нь дандаа нэр үгтэй холбоотой байдаг. Гэхдээ subject буюу өгүүлэгдэхүүн эсвэл object буюу тусагдахууныг төлөөлсөн үгнүүд нь хоорондоо ялгаатай байдаг байна. За, жишээн дээр үзье. Rachel usually makes lunch for Diego. За, энэ тохиолдолд Rachel гэдэг нь болохоор subject бас нэр үг. Өөрөөр хэлбэл өгүүлэгдэхүүн тэгээд нэр үг байна. За, харин Diego гэдэг нь бас object бас нэр үг. Буюу Монгол хэлэнд бол тусагдахууны нэр үг болох нэ. За, эдгээр нэр үгүүдийг хэрхэн төлөөний нэр үгээр орлуулсныг дараагийн жишээн дээр үзье. За, however, yesterday she decided to make him to a restaurant. За, энэ тохиолдолд she гэдэг үгээр Rachel гэдгийг төлөөлүүлсэн байна. За, him гэдэг үгээр Diego гэдэг нэрийг төлөөлүүлсэн байна. За, орчуулах юм бол гэхдээ өчигдөр тэр буюу Rachel түүнийг буюу Диегог ресторанд оруулахаар шийдсэн. Ресторанд хооллохоор шийдсэн. Ерөнхий утга нь бол Rachel Diegod ихэнхдээ ланчийг бэлтэж өгдөг. Гэхдээ өчигдөр тэр түүнийг ресторанд оруулахаар шийдсэн байна. За, цаашаа явъя. За, subject буюу өгүүлэгдэхүүнийг төлөөлж байгаа. За, object буюу тусагдахууныг төлөөлж байгаа үгнүүд хэрхэн орчуулгадахыг эндээс харъя. За, эхнийх нь бид нар subject буюу үеийн эзнийг төлөөлж байгаа төлөөний үг хэрхэн орчуулгадах вэ? Гэхээр за, үеийн эзнийг төлөөлж байгаа төлөөний нэр үг нь нэрлэхийн тэн ялгал дээр явдаг байна. За, жишээлбэл I гэдэг нь би, you гэдэг нь чи юм уу та, he гэдэг нь тэр эрэгтэй, she гэдэг нь тэр эмэгтэй, it гэдэг нь тэр юм, we гэдэг нь бид нар, they гэдэг нь тэд нар, за, you гэдэг нь бол та нар гэх мэтээр ингээд яг нэрлэхийн тэн ялгал дээр хувираад явдаг байна. За, харин object буюу тусагдахууныг төлөөлж байгаа төлөөний нэр үг нь бүх орчмын юм уу эсвэл заагийн тэн ялгал дээр хувираад явдаг байна. За, жишээлбэл me буюу надад намайг, you буюу чамд чамайг, him буюу түүнд түүнийг, her буюу түүнд эмэгтэй түүнд түүнийг, за, it буюу үүнд үүнийг үүнтэй, за, us буюу бид нарт, them буюу тэд нарт, тэгээд you буюу та нарт гэх мэтээр ингээд хувираад явдаг байна. За, subject гэдэг нь болохоор өгүүлбэр дотор байгаа, үйлийг хийж байгаа хүн юм уу юмыг хэлдэг байна. За, тэр subject-ийг төлөөлсөн төлөөний үгийг бид нар subject-ийг төлөөлсөн өгүүлэгдэхүүний төлөөний үг гэж нэрлэдэг байна. За, жишээн дээр авч үзье. Our chef wrote a cookbook. He included many new recipes. He included many new recipes. За, манай ахлагтойгооч хоолны ном бичсэн. Энэ тохиолдолд our chef буюу манай ахлагтойгооч гэдэг нь үйлийг хийж байгаа үеийн эзэн учраас subject болж байна. За, харин дараагийн өгүүлбэрт бол бид нэр our chef гэдгийг хэлсэн учраас тэрийг дахин хэлэхгүйгээр he гэдэг төлөөний нэрүүгээр төлөөлүүлж хэлж байна. Тэгэхээр энэ тохиолдолд he гэдэг нь our chef гэдгийг төлөөлж байна. За, дараагийн өгүүлбэр нь Americans cook less at home. Америкчууд гэртээ бага хоол хийдэг. За, they often eat at restaurants. Тэд ихэнхдээ ресторанд иддэг. За, энэ тохиолдолд Americans гэдэг нь subject. За, хоёр дахь өгүүлбэрт Americans гэдгийг they гэдэг төлөөний нэрүүгээр орлуулсан байна. Americans гэдэг нь олон донтор байгаа учраас тэд нар гэд they гэдэг үгээр төлөөлүүлсэн байна. За, object буюу тусагдахуун гэдэг нь тухайн өгүүлбэртээ үеийн эзний үйлдэлийг хүлээж авч байгаа хүн юм уу эсвэл ямар нэгэн зүйлийг хэлдэг байна. Тэгэхээр тэдгээр үгнүүдийг бид нэр төлөөний нэр үгээр орлуулах юм бол тэр нь тусагдахууны төлөөний нэр үг болдог байна. За, жишээн дээр авч үзье. I remember James. За, би James-ийг санаж байна. Энэ тохиолдолд James гэдэг нь болохоор object буюу тусагдахуун. Хэнийг санаж байна гэхээр James-ийг. I met him in the cafeteria.
За би түүнтэй кафетерид уулзсан. Энэ тохиолдолд he гэдэг нь James гэдгийг төлөөлж орж байгаа төлөөний нэр үг байна. За дараагийн жишээ. За my sister loves hamburgers. За миний эгч хамбургерт дуртай. My mom often makes them. За миний ээж байнга тэднийг хийдэг. Өөрөлдөх юм бол тэр хамбургеруудыг хийж өгдөг байх нь эгчт нь. За дараагийн жишээ. She wants children to eat healthy foods. За тэр эмэгтэй хүүхдүүд эрүүл хүнс идэхийг хүсдэг. За энэ тохиолдолд she wants children буюу эрүүл хүнс иддэг хүүхдүүдийг хүсдэг. За хүүхд гэдэг нь тусагдахуун болж байна. She is making healthy lunch plans for them. Тэгэхээр тэр эрүүл хоолны эрүүл өдрийн цайны төлөвлөгөө тэднэрт зориулаад хийж байна гэсэн үг. Them гэдэг нь хүүхдүүдтэй зориулаад гэсэн үг. За тэгэхээр одоо энэ object-ийг оруулж байгаа ямар нэгэн төлөөний үгийг бид нэр тусагдахууныг төлөөлж байгаа тусагдахууны төлөөний үг нэрлэдэг байна. За төлөөний нэр үг нь нэг болон хэд хэдэн нэр үгийг төлөөлж болдог байна. За жишээлбэл I grow carrots and tomatoes. За би луун болон помидор тарьдаг. They taste good. Тэд нар гоё амттай. Тэд нар гоё амттай буюу carrots and tomatoes гэдгийг they гэдэг үгээр төлөөлүүлсэн байна. За өөрийнхөө тухай ярихдаа хэн нэгэн хүнийг оруулж ярьж байгаа бол өөрийгөө хамгийн сүүлд нь хэлэх юм байна. Тэгээд хэрвээ өөрийнхөө тухай ярихдаа өөрөө subject нь байх юм бол I гэж хэлнэ. Харин object хэлбэрээр ярьж байгаа бол өөрийгөө me гэдэг хэлбэрээр хэлнэ байна. За жишээн дээр үзье. Eric and I eat vegetables. Eric бит хоёр ногоо иддэг. Энэ тохиолдолд Eric and I гэдэг нь үеийн эзэн байгаа учраас I гэдгээр хэлгэнэ. За Martha told Eric and me about the new store. За Martha Eric бит хоёрт шинэ дэлгүүрийн талаар хэлсэн. За тэгэхээр Martha гэдэг нь энэ тохиолдолд subject, харин Eric and me гэдэг нь object байгаа учраас өөрийгөө I биш me гэж хэлэх юм байна. За төлөөний нэр үг нь дандаа төлөөлж байгаа нэр үг нь эхлээд хэлэгдсэний дараа хэлэгддэг юм байна. Жишээлбэл my brother eats fast food. He likes fries. Эхлээд заавал my brother буюу манай ах түргэн хоол иддэг. Тэр шарсан төмсөнд дуртай гэж байгаа тийм. Тэрнээс биш he eats fast food гэд төлөөний нэр үгээ ихэнд нь хэлдэг юм байна. Эхлээд заавал my brother буюу нэр үгээ төрүүлээд хэлэх юм байна гэдэг энэ өгүүлбэр дээрээс ойлгоно. За бид нэр WH questioner who, what гэдэг асуух үгээр бид нэр subject болон object-ийг асуудаг байна. Жишээ нь who made the sandwich? Тэр сандвичийг хэн хийсэн бэ? Rachel made it. Rachel хийсэн. Энэ тохиолдолд Rachel гэдэг буюу subject-ийг асууж байна. За what did you eat? Чи юу идсэн бэ? I ate a salad. Тэгэхээр би салаад идсэн. Энэ тохиолдолд юу идсэн гэд object-ийг асууж байна. За үеийн эзний талаар буюу subject-ийн талаар асуухдаа за эхлээд who, what гэдэг асуух үг оруулаад араас нь үйл үг оруулдаг байна. Үйл үгээ 3 дугаар бие дээр оруулдаг байна. За жишээлбэл who eats fast food? Who ate fast food? За хэн түргэн хоол иддэг вэ? За хэн түргэн хоол идсэн бэ гэхэд 2 янз байна тийм ээ. За дараагийнх нь what makes the food good? What made the food good? За эхнийх нь болохоор энэ хоолыг ийм гоё болгож байна. Эсвэл хоёр дахь нь юу энэ хоолыг ийм гоё болгосон бэ? За та бүхэн анзаарсан бол энд нөгөө yes no question болон WH question-д ордог туслах үйл үг маань байхгүй байгааг анзаарж байгаа бах. Тэгэхээр subject-ийг асуухад бол шууд who, what гэж асуугаад туслах үйл үггүйгээр асууждаг юм байна. Энийг бас анзаараарай. За хариулт нь бүтэн үйлбэрээр байж болно. Жишээлбэл my sister eats fast food. Миний эгч fast food буюу түргэн хоол иддэг. My sister ate fast food буюу миний эгч түргэн хоол идсэн. За the spices make it good. За нөгөө амтлагч нар бол энийг юм гоё болгодгоо. Эсвэл the spices made it good гэдэг нь амтлагч нар
энийг ийм гоё болгосон гэх өнгөрсөн цаг дээр байна те. Эсвэл одоо богино хөлбраар subject оруулаад араас нь дүү үгээ тухайн subject дээр хувиргаад орж болдог байна. За жишээлбэл my sister does. Миний эгч тэгдэг, миний эгч иддэг гэсэн үг те. За my sister did. Үгүй миний эгч идсэн гэдэг утгаар орно. За spices do. Амтлагч нар тэгдэг, ийм гоё болгодог. Эсвэл spices did. Амтлагч нар ийм болгосон гэд ингэж хариулах нэ. За object-ийг буюу тусагдахууныг асуухтаа за яг энгийн одоо цаг энгийн өнгөрсөн цагт хэрэгэлдэг асуух үгэнд ордог туслах үйл үгээ ашиглах нь байна. Дүү гэдэг үгээ. За тэгээд одоо цаг дээр нь дүү үг маань даас болж 3 дугаар бие дээр өнгөрсөн цаг дээр did болоод ордог байна. Асуух тест дараалал нь 1-дугаарт WH асуулт маань who, what гэсэн асуулт маань за 2-дугаарт нь туслах үйл үг дүү гэдэг маань одоо цаг дээр даас болоод өнгөрсөн цаг дээр did болоод дараа нь subject буюу үлийн эзэн тэгээ үйл үг ордог байна. За жишээн дээр үзье. Who does James see in the cafeteria? Who did James see in the cafeteria? За James кафетериад хэнийг харсан бэ? Хинтээ уулзсан бэ? Мөн одоо цагийн хувилбар нь James кафетериад хинтээ уулздаг бэ гэж асууж байна те. За 2 дугаарт нь болохоор What do the students eat for lunch? What did the students eat for lunch? За тэр оюутнууд өдрийнхөө цайгаар юу иддэг вэ? Эсвэл юу идсэн бэ гэдэг. Нэг нь өнгөрсөн цаг, нэг нь одоо цаг. За хариулт нь бол subject маань өөрөө орох нь. Энэ тохиолдолд he гэдэг маань James гэдэг subject-аа төлөөлж байна. За тэгээд he sees Rachel. Тэр Rachel-тэй уулздаг. За эсвэл he saw Rachel. Тэр Rachel-тэй уулзсан. За they eat tacos. They гэдэг маань the students гэдгээ төлөөлж байна. Тэгээд тэд нар tacos иддэг. Эсвэл тэд нар they eat tacos. They ate tacos. Тэд нар tacos идсэн гэд богино байдлаар хариулж болдог байна. За дүрмийн тайлбартаа оръё. Эхнийх нь болохоор who гэдгийг бид нар хүний тухай асуухтаа хэрэгэлдэг. За жишээн дээр авч үзье. Who ate lunch with you? За чамтай хэн ланч цуг идсэн бэ? За энэ тохиолдолд үлийн эзнийг асууж байна. Тэгээд ямар нэгэн туслах үйл үггүй байна тийм ээ. Дүү гэдэг туслах үг ороогүй байна. За Kevin did. Kevin идсэн. За хоёр дахь нь бол object-ийг асуусан байна тийм. Who did you take to lunch? За чи хэнийг өдрийн цайнд авч явсан бэ? Хэнийг? I took Kevin. Би Kevin-ийг авч явсан. Kevin-ийг гэдэг тусагдахуун буюу object болж байна. За хоёр дахь нь what гэдгийг бид нэр юмсын талаар асуухтаа хэрэгэлдэг байна. За жишээн дээр эхнийх нь бол subject-ийг асуусан асуулт байна. What smells good? За юу гоё үнэртэж байна вэ? Юу гоё үнэртдэг вэ? The food does. Хоол тэгдэг. Хоол гоё үнэртдэг. За хоёр дахь нь болохоор object. What did you eat for lunch? За чи өдрийнхөө цайндаа юу идсэн бэ? I ate a sandwich. Би сандвич идсэн. За дараагийнх нь болохоор за subject-ийг асуусан асуултанд хариулахдаа subject-ийн араас do, does, did гэдгийг оруулаад шууд хариулж болдог байна. За жишээлбэл who wants dessert? За хэн dessert идэхийг хүсэж байна? I do. Би хүсэж байна. За who likes sushi? Хэн сушинд дуртай вэ? Carla does. Likes гэдэг нь одоо цаг дээр байгаа учраас тэгээд бас Carla гэдэг 3 дугаар бие дээр учраас дүү гэдэг нь дас болж байна тий. За who went with you? Чамтай хэн цуг явсан бэ? Subin did. За went гэдэг энэ бол өнгөрсөн цаг дээр байгаа учраас дүү гэдэг нь did болсон байна. За object-ийн талаар асуусан асуултанд бол зөвхөн шууд object-ийг хэлээд явж болох юм байна. За жишээн дээр үзье. Who did you see in the cafeteria? За чи кафетериад хэнтэй уулзсан бэ? Carla. Carla-тай уулзсан ч Carla гэд хэлэхэд болох юм байна. За what did you eat for lunch? За чи өдрийн цайндаа юу идсэн бэ? A sandwich. Нэг сандвич идсэн. Гэд одоо заавал үлийн эзэн хэлэхгүйгээр зөвхөн object-тэй хэлээд хариулж болно гинэ. За object-ийн талаарх асуултан дээр бол who гэдгийг илүү төлхөө хэрэгэлдэг болсон юм байна.
За дээхэн үед бол whom гэдгийг илүү хэрэглэдэг байсан бол одоо зүгээр who гэд явчихдаг юм байна. За жишээлбэл who did you eat with? Чи хинтээ идсэн бэ? I ate with my mom. Би ээжтэйгээ идсэн. Ээжтэйгээ ланч идсэн гэх юм уу те? With whom did you eat гэж заавал хэлэхгүй юм байна. За амьдрал дээр бол subject-ийг асуусан асуулт нь object-ийг асуусан асуултаас 4 дахин илүү их байдаг, түгээмэл байдаг юм байна. За энэ удаагийн хичээл маань энэ төрөйд өндөрлөж байна. Хичээл маань та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Дараагийн хичээлээрээ дахин уулзлаа. Түр баяртай.